Эрдэнэт үйлдвэрийн төрийн өмчит үйлдвэрийн газар нь 7000 гаруй ажилтнтай. 2021 оны 1-р сараас эхлэн коронавирусын эсрэг вакцины 1-р тунд 6995 ажилтан буюу ажилчдыг 100% хамруулжээ. Харин 2-р тунд нийт ажилчдын 98%-ийг сэргээх 3-р тунд 82.4% нь хамрагдаад байна. Сэргээх 3-р тунгийн вакцинд хамрагдсанаас хойш тус үйлдвэрт коронавирусын халдварын дархалт буурч хүндрэх тохиолдол гараагүй байна. Сэргээх тунгийн үр дүн өндөр байна. Шинэ одоо тохиолдол бол 9 сард гэхэд дунджаар өдөртөө бол 20-д одоо тохиолдол бүртгэжсэн. Тэгвэл одоо 10 сар гарсаар эхний 15 хоногийн дотор бол ер нь өдөрт бүртгэж байгаа тохиолдлын тоо бол одоо 1-ээс 2 тохиолдлоор буюу 2 буюу 90% одоо өнөөдөр тохиолдол бол буурсан байгаа. Нийтдээ бол ер нь одоо 3 дахь тун вакцинжуултын дараах үр нөлөөүүд бол бодит байдал дээр бол бид нарт ингэж харагдсан байгаа. Эрдэнэт үйлдвэрийн хэмжээнд бол гарсан өвчлөл донд ялангуяа 10 сар гарсаар бол хүндрэл насралт бол гараагүй. Мөн үн дээр бол өртөх эрсдэл бол маш богино хугацаанд дүн тэмдгээр буурсан байгаа. Нэгсэндээ бол 90% буюу 18 дахин буурсан байна гэдэг энэ бодит үзүүлэлтүүдийг л харж байгаа. Эрдэнэт үйлдвэрийн ажилчид халдвар хамгааллын дэглэмээ сайтар мөрдөж, урьдчилан сэргийлэх хариуцлагын аяныг эхлүүлжээ. Үйлдвэрийн эмч эмнэлгийн ажилчид архаг суур өвчтэй, халдварт өртөх эрсдэлтэй ажилчдыг хяналтанд авч, захмар болон утсаар байнгын зөвлөгөө өгч ажиллаж байна. Эрсдлийг тооцоолж хэвтэн эмчлүүлэх 100 орд илгэсэн, нийт халдвар авсан ажилчдын 20 гаруй хувь нь хэвтэн эмчлүүлсэн бол 80 гаруй нэг гэрээр эмчлүүлжээ.